Зээ, айрыг сайхан ундаа тэ адтан өндөр хэмгээ замтай алсын гуцул ухаантай зууны дундаж настай зузаан ширэг хэн бийтэ өрөвцөөлөн сэтгэлтэй өр нэмгэн замтай залдаа улаан тэргүүтэй заяан усоо хиймэртэй Монгол сайхан ирчүүдийн манлай болсон бөхчүүдээ. Эр сурн ногттой ээтэн Монгол гутлын ширэг зүлгэн галтардгүй ширмэл нэм бай ултай шинжиг конкорд цагварцтай суулж өргөө дайраатай сугдад жопол тонгороотой хоёр шинжигнээ салаатай хонгодож хөөгөө даваатай хавдар үүлзэн золгоотой халзад дайраад мордоотой тойгдож усгаа зайлаатай тойр үүлзэргүүд гарачаатай давхар шуудаг нас таттаатай даацтай төгүүр дээр бирдастай давлаа дэвлийн гуншинтай дархан мэхтэй бөхчүүдээ. Зээ, долоон гушуудаа иншгий босоо сундан манлай те домог болоод мөнхөрсөн бүхэлдэгтийн тэнкээ те наадрын дэнжиг дөргиосон намхаа ургын тонгороотой хайртай буурал ижийгэн хантагтыгэн үрээдэл гушуу нутаг сэлгсэн хур гарцгийн домогтой арал сайхан хангайдан арал бирн жигдэрсэн бууран тэмээ өргсөн алдар суутай гүчтэн жамийн ургын тэнкээ те орой тэргүүн бууруулхан отхон дэнгэр хайрхантай олон дүм ари усхан ундаалсан бадар хундаг аршаантай захгүй сайхан нутгаас засгийнхаа наадгүн төрүүлсэн шалмгхан уран барил тантай шагид жургын залбоо тай бүх цэргийн наадамдаа босоо сайхан төрүүлсэн алдар толгоон дуудуулсан анхны гавьяа толсон төр зэсэг нь хүндэлсэн төвдөн дөржил аврахтай цэвийн ардан бэжин цэрн дохтох бацуур чимэд төчөр сэрэтэр циркийн дамдангаас өксүүлээд дэлхийн дэвжээний гүчтнүү дэлгэр Монгол доонд архалдагдсан үеийн сайлчин бүсгүүчүүдийн үнээ сайлийн нороо туулж үзэгч олон түмний үчийн одтоо золгуулсан үнэн гүчийг үзэгч үнхээрийн бахтан бүшгэлт хоёр мөнгөл аврахтай хүүхэд цайлган замтай гүчит тотоогаас өксүүлээд хаан жингэсээр овголсон хан хинтийн нутгийнх нь өмнө дэлгэрэх зүгээс ижийн хэмээ хуянтний алтан гэвэл төрсөн эцэг хэмээ хачитны арал тоон төрсөн ирвийн нүгүүцэдэл ирээн зодог өмссөн засаг төрийн наадамдаа зайгүй болон төрүүтэй ахиж олон давтагдахгүй алдар томжилтийн эзэн Бадманын буугийн батэрдэн тэ одооцн гисэн тэр жилийн төрөө бүх олон сайхан шавьян олимп дэлхийд битсэн одоогийн болчны мас өксүүлээд Ухсраа урам мэхээрэн улсынхаа наадмын шимсэн зургаан залуу заанаасан зул ширгшгийн тасарсан төмөн олон ардаддаа жижиг хэмээ хүндлэгдэж төрийн наадмын төрөв дөрвөн чуддаг утсан авхаа залуу хиймэртэй авгуан самдангийн сүх хуттай хангай сайхан нутгийнх нь хангар сайхан гүчтэн хайртай буурал өвөөгийн удмыг залдахсан буянтан өргөн дэлгэр наадмын өндөр сүрлэх манлай өсхөөр аврахтай мандан дэрвэх тугун ул мандах нарн хураатай 1024 гүчтэн манлай дагуур эмбтэй нартай хуртай наадмын адтай оттай аваанууд насан залуу зааны 90 норсон барилдаан суйл чонгодч хөөх сурмаг сайхан мэхтэй зууны манлай зааны дээр заяа төрсөн бүхэн сумын авзар аврахтай. Зээ бүхэн үлгийн усынхан аваргын тоог нэмжил бүгдээр бисэн зингэсэн наадмын төрөө болсон шинжиг конкорц гэлээгүй сэрвүү сайхан барилдаан сэрэг сайхан ухаантан баруун хязгаар нутгийн бас нэгэн гүчтэн баруун дурууны мөнгө Ээ амуудаа найгуулсан гурван бэлчрийн хөндөй те алсын газраас ингэсэн сэлэн мөрний долгион алдраа багал насандаа сэлж өссөн гүчтэн авдар совшигдэхгүйсэн тэгдэргүүлчин би бярдж мөшгөж барилдах бядрун жирэг гүчтэн элэн галан дэлсэн эрхэн баяр аврахтай. Зээ нэг хоёр гэдэл 10 гитэн даваа та нийтэр Монгол бүхийг дэлхийн гинээс бүртгүүлэхэд 60,000 гүчтнээс босоо сайхан төрүүлсэн цэргийн гуцарслангаас түмний сэтгэлийг баясуулсан цэнгэлдэх дүүрэн наадамчтаа суудлын дээр нь өндөлзүүлсэн чимэтрэгсэнгийн санжаадан бутай жил жилийн наадмараан солчмгийн ихүүлсэн жижиг утсуураас өксүүлээд ингүү сайхан бэраараан үзэгч түмний баясгасан бүрэн сайхан бэрандаа бэрхэн юугаа зохицуулаад бүгдээр бисэн зингэсэн наадмын төрөө болсон бүрэн төгс аврахтай. Зээ энэ жилийн төрөө тэр жилийн төрөө үх эрх наадмуудын олон төрөө ингүү сайхан бэртэй инк төгсийн оюун болттой одоо сага өнгөсөн олон сайхан гүчтнүү домог болоод яргэцэн даншиг наадмын аваргуу сумын дэлтэй хүлгээрэн сумын наадмын гэсэн сурн ногтоон гонцолсон сумын босоо заануудтай аагам гон номтгцэн аймаг улсын заанаачин арслангууд ахин нэмээд олгосон гард гарцах гүчтнүүд бие хаан жигдэрсэн бяр нэмээд зудсаарсан урам мэхэн олширсан ухаан суужил томоодсон зодог шуудгандаа шангарсан золбоо хиймрэн дөрөлдсөн залуу сайхан бөхчүүдээ эдгээр олон гүчтнүүд эрт одоо ирээдүй 90 гойч үеийн 90 зодогтой ирчүүд монгол хүмүүх овогтны мартын сайхан заяатны манлай хиймрэн улсан манай монголын бөхчүүдээ
Тэгээ таван сайхан твийхэн дахан сурсан улс орнуудын төрийн талбай намирсан төвлөрсөн нэгэн дор сугулсан олон олон жива хүмүүн алтан заяатнууд оршин тогтнохын бэлдэгдэл олимпийн мөнгөн тэнгэртэл ам бүлээр сөөхөн чиг аац твийг дөргиосон алдар Чингисийн монголч нь аж төрсөөрөл байгаа шүү гэж аран зал туга намируулаад алдар цолоон дуудуулаад аагамгн номтгцэн альч орны хүчтэнтэй ачтачил үзэлцээр хөдөөгэрийн зайдуудаан хөдсөн дээлийн мөрөн дээр хийд сурсан мэхээрэн хөөргөж агаар төмсөөр хөлөөр талаар нь унагдаг түмний тэгэх үү төрийн сайхан зам дөвшин баяраас өсүүлээд дэлхийн дэвжээний аваргуу дэлгэр Монголт мөн олон бий. Олон орны хүчтнүүд нэгэн доор цугулсан одоо цагийн суумагийн оройн дээ дамжилтыг ир чадлаараа эвдэсэн, ир зөргөөрөө түрмгэлсэн асаа шөөрөө хахгүйхоо амаа бямдарчоос өсүүлээд ардын орныг дөргиосон алдар цуутай аваргууд арраас нь залгсан ар Монголын бүхчүүд ээ. Зэ эдийн бүгд хүчтнүүд эрт одоо ирээдүй 90 гооч үеийн 90 зодхтой ирчүүд Монгол хүмүүс хавхтны морьтой сайхан заяатны манлай хэмэр нулсан манай Монголын бүхчүүд ээ. Зэ арал бираар шигдэрсэн адуун сүргийн манлай адуун эрмгийн замтай айрыг ухул айрыг сайхан ундаатай аран зал тугаа намир нар зүүргэн тойроотой намжир төгс дивээтэй насан залбуу эдтер эд хавн гүйцэлсэн эдгээр олон бөхчүүдэн алдад цэнгэр хатган дээрээс айлтхан барж хүндэтгэн өрөөлөө наадмын динжиг дөргиосон бүхэн хиймэр босоо байж нардаг Монгол орныг минь бүхэн хиймэр ивэж явгэ. Хурай хурай хурай.